Хуулинд өөрчлөлт оруулах хуулийн төслийг хэрэг зэвсгийг нь бол дэмжиж байгаа маа. Бид 2019 онд үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулахдаа энэ чиглэлээр үндсэн хуулинд өөрчлөлтүүд оруулсан. Тэгээ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөө уялдуулж энэ хуулийн төсөл бол орж ирж байгаа. Тийм учраас үндсэн хуулийн зарчимтай нийцүүлж орж ирж байгаа хуулийн өөрчлөлт учраас дэмжиж байна. Энэ хамгийн гол нь 2-3 тодорхойлох зүйл байна. Батэрдэн сайдаа. Нэгдүгээр асуудал энэ орон нутгийн өдөрлгүүд сумын хурал аймгийн иргэдийн хурлынхын шийдвэр гаргаад тодорхой хэмжээгээр байгаль орчны нөхөн сэргээлт маш их одоо хийх юм аа. Энэ хүрээнтэй нөхөн сэргээлт хийж байгаа нэрээр одоо бас олборлолт одоо явуулж байгаа шинээр одоо бас газар синтетикчдэг ухдаг гэдрэгэд ийм одоо санал хүсэлт гомдол маш их одоо гардаг. Энтэй холбоотойгоор одоо танаа яамд ямар судалгаа бол байна? Улсын хэмжээгээр жилдийн нөхөн сэргээлт хийх гэдэг нэр итлэр хичнээн одоо гаад улсын хэмжээгээр нөхөн сэргээлт ажиллуул хийгдэж байна уу? Энэ нь яг одоо тэр стандартынхаа дагуу чанар үр дүнтэй бол чадаж байна уу юу? Нөхөн сэргээлт хийнэ гэдэг нэр итлэр бас одоо бас олборлолт одоо явуулаад шин одоо бас газар ухдаг синтетикчдэг тийм одоо асуудал гарч байна уу юу? Энэ дээр нь таа бүхэн ер нь хяналт тавьж чадаж байна уу юу гэсэн ийм нэг асуулт бол байна. Хоёр дахь асуудал нь орон нутгад ажиллаж байхад бид сая бас тойргоор бас яваад ирэл орон нутгад ажиллаж байхад сумдуудад ажиллаж байгаа энэ ус цагуур орчин шинжилгээний албаны ажилтнуудын цалин хөлс нийгмийн хамгаалалттай холбоотой асуудал нэлийн бусад одоо төрийн албан хаагчдаасаа нэлийн одоо бас хоцрогдсон байгаа гэдэг асуудал маш их одоо гарах юм аа. Байнга одоо ярих юм аа. Тэр эдийг одоо нэг тоодох амт байхгүй юм шиг гонзай. Тэгэл очихлоор л одоо гişüüдтэй бол одоо ярих гэж юм ярих. Хоёр дахь асуудал нь байр савн чанарын шаардлага стандартын шаардлага хангахгүй байгаа гэдэг асуудал маш их гарах юм. Гурав дахь асуудал нь орчин үеийн шинжилгээний чиглэлээр лабораторийн чиглэлээр онцлох чиглэлээр багаж тоног төхөөрөмжийн хөрөлцөө маш их одоо муутай байна. Орчин үеийн тоног төхөөрөмж техник хэрэгслэр одоо хангаж өгөөч гэдэг асуудал сумдын байгаль орчныхан маш их одоо ярих. Энэ одоо чиглэлээр танаа яам одоо бас цаашдаа юунд дээр анхаарч ажиллах вэ? Байгаль орчны яамнаас юусоо салбарын хөрөнгө оруулалт сүүдийн чиглэлд тавигдахгүй юм. Одоо Өрөнгө аймгаас сонгогдсон гишүүд ярьж байгаа л одоо нэг 2-3 суманд ус цагуур орчин шинжилгээний албатын барилгын асуудал шийдсэн, богд сум шийдэж гисээ одоо энэ онд хожир сум шийдэж гээд ингээл хөөцөлтэй тах. Тэгэхээр салбарын одоо хөрөнгө оруулалттай холбоотой асуудал дээр цаашдаа сайж яах бас анхаарч удаа ажиллахгүй бол үнэхээр бас анхаарлын гадна хаягтад огтлоод байх юм а. Энд дээр нэлээ бас онцгой анхаарч ажиллаач гэж. Гурав дахь асуудал нь сая тойргоор ажиллаж байхад манай богд сум, баруун байлаан сум гээд говийн сумдууд аймгийн төвөөс 200 км арслагдсан говийн сумдууд. Тэнд одоо иргэд ялангуяа богд сум иргэд нэг зүйл маш их одоо ярьж байна. Улаан номонд орсон амтан нөгөө цохор ирвэс маш их одоо сүйд үед үржиж байгаа юм байна, өсөж байгаа юм байна. А говийн одоо энэ урд сум аймагуудад бас олборлт уулуурхан олборлт явагдаж байгаа холбоотойгоор бас дайчиж ирдэгч байж магадгүй. Тэг ингээд улаан номонд орсон гэдэг үргэж болдукгүй айлгаж болдукгүй хүн амтнаас айж ичгэж болцсон юм байна тэр амтан чинь. Тэгээд хүн одоо маш их одоо хэмжээгээр айлгаж байгаа. Мал руу маш их хэмжээгээр дайрч байгаа. Ийм асуудал маш их байна гэж ялангуяа манай богд сумынхан маш их одоо гомдол санасаа угалцсан нар ярьсан. Тэгээд цаашдаа одоо энийг одоо яаж одоо бас тэр үржил тоог нь одоо зохицуулах, мал сүргийг одоо бас хамгаалах талаар танаа ямар бодлого барина? За, хэн хариулах вэ? За, Батөрлсийн Бат Эрдэнэ байгаль орчин ажил жуулчлалын сайд. Монгол улсын хэмжээнд зайлшгүй нөхөн сэргээх шаардлагатай эвдэрч сүйтсэн газар нутгийн хэмжээ 30 мянган орчим га талбайгаар тооцогдож байгаа. Тэгээ 2020-с 2024 оны Монгол улсын засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт нийтдээ 8000 га талбайг нөхөн сэргээх холбоо бүхий асуудлыг болов үйл ажиллагааны төлөвлөгөөнд оруулж гисэн байгаа. Зөвнтэй холбогдуулаад бид нар бас одоо оюутлогоо компани Эрдэнэ Төвлөрт гээд эхний ээлжинд 2300 орчим га талбайг
нөхөн сэргээхээр бас гэрээ хэлцэл хийгээд ажиллаад явж байна. За ус цаагуур орчны шинжилгээний төвтэй холбоо бүхий асуудал дээр бид нар сая бас 2 дугаар сараас ахуулаад Улсын хурлын чуулган завсарлах энэ цаг хугацаанд 16 аймагаар манай байгаль орчин айлчлалын сайд дэд сайд төрийн наримчгийн даргаар ахлуулсан ажлын хэсэг бас явсан. Яг энэ ус цаагуур орчны шинжилгээний төвтэй холбоо бүхий асуудлууд байгаль хамгаалагчтай холбоо бүхий асуудлууд бол нэг тулгамдсан асуудлууд болоод байгаа. За ялангуяа энэ ус цаагуур орчны шинжилгээний төвийн байр бол 1956 он зарим нь бол 67-8 онд ашиглалтанд орсон. Одоо байр нь ингээд хэцүү байдалд орсон. Шинэ тоног төхөөрөмж байхгүй. Сүүлийн 20 жилийн хугацаанд тоног төхөөрөмжийн хөрөнгө оруулалтууд хийгдээгүй. Цалин мөнгөний асуудал гэдэг ингээд тулгамдсан салбар тулгамдсан олон асуудлууд бол байгаа. Зарим аймагуд дээр аймгийн удирдлагуудтай яриад тодорхой хэмжээнд одоо шилжин байрлж байгаа байрнуудыг нэмж ашиглах, зарим нь одоо өмчөөс өмчөө илэр шилжүүлэх байдлаар бол бас аймгийн удирдлагуудтай ярьж тодорхой тохироод энэ үйл ажиллагаануудыг бол эхнээс нь зэгцлээд явж байгаа гэж хэлхийг хүсэж байна. За Улаан Аманд орсон Ирүс болон босод ховорцсон аймагтай холбогдуулаад Говийн бүсдэр Уулуурхай чиглэлийн нэлээд одоо үйл ажиллагаанууд явагдаж байгаа. За ялангуяа өнөөдөр Баян-Онгоргоо болтой Өрөнгөө чиглэл дээр бол баруун аймагуудын чиглэл дээр бол энэ Уулуурхай ашиглалттай холбоотой за хариуцлагагүй Уулуурхайтай холбоотой асуудлуудаас үүдэлт ховорцсон аймагтан маань урагшаа бүгд найрамд хатад ард усын тал руу одоо шахагдах амьдрах одоо орчин хумигдах ийм нөхцөл байдлуудаас үүдэлт амьтад маань бол бас шилжих ийм хөдөлгөөнүүд бол өрнж байгаа. Тэгээд энэ дээр бид нар бас ховорцсон аймагтан дээр ялангуяа Монгол улсын ерөнхийлөгч Ухнагийн хөрсгөөс санаачилсан энэ аймагтнаа хамгаалах ажлын хэсэг байгуулад ажлын хэсэгт бас манай байгаль орчин айлчлалын яамнаас ороод энэ нэгдсэн ажиллагаагаар анхаар төлөвлөлт гаргаад ингээд явж байгаа. За содмын чин зэрэг гүшүүн тодруулж зүй 1 минут. Ягта ховорцсон аймагтдыг хамгаалахтай холбоотой асуудал бол ярих зүйл байна. Энэ өмнөгөө аймагт чинь Уулуурхай холбоорт маш хэмжээгээр явагддаг учраас дайчаад хойшоо манай Өвөрнгай руу тэр богод баруун байлаа сумрын хэмжээгээр ороод ирдэн шиг байгаа юм. Тэ өсөлт нь маш их одоо хэмжээ тоотлогоо нэмэгдсэн. Хүн рүү одоо дайрах, мал руу одоо дайрах, малын одоо зүү ус одоо хорогдол нь ирвэснээс болж маш их одоо гарч яана гэдэг иргэд гомдлоод очихулгын дуулцат болгон дээр яриад байгаа юм аа. Тэгээ бид чи ерөөс улаан номонд ордсон амтнал гэж хэлдгээс өөр одоо хэлэх үг одоо байхгүй байна. Тэгээ тэр амтнаа бас ховорцсон амтнаа хамгаалах нь зүг хэрэг байна. Гэхдээ тэр малыг малчныг одоо хамгаалах, амьнасыг нь хамгаалах, малыг нь одоо зүүс хорогдолд одоо оруулахгүй байна. Мал одоо бас ийг нь хамгаалах чиглэлээр ямар бодлого байх юм бэ? Зэрэгцээний бодлого байхгүй бол ховорцсон амтнаа бид нар хамгаалах ёстой гэдээ ингээд одоо яриад ивэл иргэд чинь бол цаана чи байнга л одоо гомдлолтой үг хэлдэг байна шүү дээ. Тэндээ л тодорхой За 85 Батөлзийн Батэрдэн сайд Хорцсон аймагтныг нутагшуулах, суурьшуулах, нүүлгэн шилжүүлэхтэй холбоотой тодорхой зардлуудыг бас байгаль орчин айлчлалын яамн дээр төсөөлсөн. Энэ хүрээнд бид нар зарим одоо аймагтны тусгай хамгаалалттай буюу одоо байгалийн зөвлөлт газрууд руу шилжүүлэх холбоо бүхий асуудлуудыг шийдвэрлэх шаардлагатай гэж харж байгаа. Энэ ажлын хүрээнд тодорхой зохион байгуулалтуудыг бас хийя. So